За зэрлэг дөрөв үрч дөрөв 2020 тэмцээнд өдрийн гараанд ямарсан гараад баринд байгаа амжилттай ороод ирлээ. Чанга байна, ус намаг ихтэй байна. За ямар ч үсэн машиндаа явуулсан цахилгааны асуудал гарсангүй. Nano protech гэх бүтээгдэхүүнийг зацаад туршаад үзсэн. Тэгээд цахилгааны бол ямар нэгэн унтрах байх, доголдох байх асуудал гарсангүй. Одоо ингэ шөнийн гараанд гарах бүх тамирчтай амжилт хүсье. Оросын албаны улсад үйлдвэрлэсэн Nano protech гэж юм бүтээгдэхүүн байна. Ус чигнээс хамгаалсан юм тусгай юм Nano spray цацлага байгаа. Зөвхөн уралдааны машин гэхгүй, ахуй амьдралд хэрглэж байгаа бид нар хөдөө гадаа аялал жуулгаар явахтаа гол усаар гарах те бидний нөгөө хаалх суудл сандлын ирлээ мэрлээ одоо бүх зүйлийг хамгаалдаг. Ер нь бол хэрэглэхэд маш хялбар. Бид нар нөгөө уралдаан болгон дээр цацдаг. Яг нь бол уралдааны машин бол нөгөө маш их шавар намг усаар явдаг учраас айгүй хчиг авах, машин доголдох, тэгээ янз янзын эрсдэл одоо юм уу гардаг учраас ийм бүтээгдэхүүнийг бол байнга авч хэрэглэдэг. Зэрлэг дөрвийн үрч дөрөв тэмцээнийг ивент итгэж оролцож байгаа учраас та бүгдээ ийм бүтээгдэхүүнийг авч хэрэглээрэй гэж уриалж байна. Ус шавар цас бороо үлэжрэх Nano protech цахилгааны супер Nano хамгаалалт Nano protech.